Хэрэв та ийм гоё скинийг авахыг хүсэж байвал энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. Тэгэхээр Free Jungle-ыг хайгаарай. Тэгэхээр нэг ийм юм гарч ирнэ. Ингээд ийм юм байгаад одоо ийш нь ингээд орно. Тэгээ орчоод хамгийн түрүүнд энэ хавьд нь ийм робот байгаад тэгээ энэнээс нь ингээ аван заяа. Жишээ нь энд чинь ингээд хөөж ингээ аван заяа. Тэгээд та энэ нэг ийм модны зурагтай яваад ийшээ ингээд дараад ороод жишээ нь одоо надад ингээд дөрвөн ширхэг робот байгаа гэж байна та. Жишээ нь одоо ийм skin хийхэд энэ skin ийг авахад танд 50 робот хэрэгтэй. Тэгээ бонусанд нь роботоор энийг авч болно. За, тэгээ бичлэг таалагдсан бол like and sub мэргэн гарлаа. Bye.